За, сайн байцгаана уу, манайхаа. За, хөмсөг сормуусны бүтээгдэхүүнүүд маань Монголд очсон байгаа. Сормуусны будаг, хөмсгнийх нь ургуулагч, тэгээ сормуус ургуулагч гээд бүгдээрээ Монголд очсон байгаа шүү. Та бүхэн маань холбоо бариарай. Одоо бүгдээрээ ерөөсөө хиймэл сормуус наах юм уу? Тэг хиймэл сормуусаас хийлгэх, хөмсгөө шивүүлэх ерөөсөө шаардлагагүй болсон. Тэгээ өөрийнхөө яг байгалийн хөмсөг сормуусаа үнэхээр гоё урт ургуулад. Гэхдээ бүр ингээ угаасаа хиймэл сормууснаас илүү урт харагдаж байгаа. Хэрвээ чи өөрөө хөмсөг сормуус ихтэй бол бүр хурдан үр дүнгээ авна гэж бодож байна. Миний хувьд бол би баг ямар ч хөмсөг сормуусгүй хүн байсан учраас тэгээ өнөөдөр би бас яг өөрийнхөө бүх бүтээгдэхүүнийг хэрэглээд уруул өнгөлөгчөө бас түрхсэн байгаа. Гэхдээ уруул өнгөлөгч одоогийн байдлаар зараагүй байгаа, зөндөө олон хүмүүс асуугаад байсан. Эхлээд би юу ч гэсэн энэ хөмсөг сормууснаас зөндөө олон үр дүнгээ авмаар байна. Тийм учраас хэрэглэж байгаа та нар маань ч гэсэн надад үр дүнгуудээ байнга хуваалцаад яваарай энэ page эн дээр. За, тэгээ өөрсдийнхөө хамгийн гоё ургуулсан урт сормуус, гоё өтгөн хөмсгүүдээ надтай хуваалцаарай. Баяртай.